энэ хариуцлага ёс зүйг хамгийн их хүсэмжилж байгааг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг зайлшгүй хийх ёстой гэсэн ард түмний энэ санал асуулгаар өгсөн хариултуудаас маш тодорхой харагдаж байгаа. Тийм учраас одоо энэ үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулснараа бид намууд хэн их мөнгө төлснийг биш харин хэн хариуцлагатай ёс зүйтэй байж хэлсэн ярьсандаа байдгийг сонгох энэ өөрөө үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр орох ёстой. Бид нар тэр хэд хэдийн хэлцүүлэг ард иргэдтэйгээ уулзалтууд яг энэ чиглэлийн эрдэмтэн судлаачд Монгол Ардын нам, ардчилсан нам, махан бусад намууд гээд үнийг хэлэхэд энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийхэд оролцоогүй хүн улс төрийн намууд байхгүй гэж хэлж болно. Одоо тэгээд цаг нь болсон. Иргэд хэлж байлаа л да. Харин ч их хурл өөрөө энийг шийдээд ингээд батлах ёстой. Харин ард түмэн энийг хэлцүүлэг хийлээ, саналаа өглөө. Одоо та бүхнийг харж байна. Юуны төлөө 65 суудлаа өглөө. Юуны төлөө ард түмний төлөө л болсон парламент байгаа байлаа. Энийгээ баталцгаачаа гэд иргэдтэйгээ уулзж яхад надад лав тийм захиас өгсөн. Тийм учраас бид энэ их хурл энэ хариуцлага ухамсарлаж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд зайлшгүй хийх ёстой гэсэн байр суурь юуны өмнө илэрхийлмээр байна. Тэгээ хамгийн гол манай гишүүдийн ч гэсэн ард иргэдийн санаа зовоод байгаа зүйл юу юм бэ гэхээр энэ нөгөө намын нэрийн ард листэнд хавчуулагдаж нөгөө ёс зүйгүй хариуцлагагүй улсын их хурлын нэр хүндээг энэ сүүлийн 25 жил унгааж ирсэн ийм л хүмүүс дахиад их хурлд гараад ирэх үедээ гэсэн болгоомжлын үүднээс холимог тогтолцоог шүүмжлээд байгаа юм. Тийм учраас энэ албаны хүмүүс маань ийм байдал гарахгүй ард түмэн нөгөө 20 улсыг энэ 23-ийн 1 дээр заасан 21-р зүйлийн 2 дээр заасан шигэ улсын хурлын гишүүдийг ард түмэн шууд сонгодог байх тэр агуул маань өөрөө бат оршиж байгаа энэ зүйлийн нэмэлт өөрчлөлтөөрч үндсэн хуулийн энэ заалтараач гэдгийг тодорхой хариултаар бас өгөхийг би хүсэж байна л да. Яагаад гэвэл өнөөдөр нэр хүнд нь муу амлснаа хэлсэн ярьсандаа байдгүй тойрогтой юм уу одоо улс орондоо холимогч бай мажоритарч бай хэлсэндээ хүрдэггүй тэгээ дараа нь улсын хурлд гарахын тулд тойрог сольдог эсвэл янз бүрийн аргаар их хэмжээний мөнгө өгөөд гараад ирдэг энэ буруу тогтолцоо чинь энэ буруу сонголт чинь өөрөө Монголын нийгмийг өнөөдөр туйлдуулж ажилгүйд ядуурл буурахгүй хүн амын 3-аас 3 орчим хувийн тансаг баян амьдралтай дундаж давхраг гэж баг байхгүй болсон ихэнх нь бас нэлээд хүнд амьдралтай байгааг бид өнөөдөр хүлээн зөвшөөрөл үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулъя энэ гажуудлыг засъя гэд засаглалын энэ гажуудлыг засъя гэж явж байгааг би үнэхээр хүлээн зөвшөөрж энд бол маш идэвхтэй оролцож байгаа. Тийм ч учраас ерөнхий сайд өөрөө танхимаа бүрдүүлдэг бай ерөнхий сайдд нь эрх мэдэл өгье. Харин ерөнхий сайд нь танхимын сайд нартайгаа сайн ажиллуулж чадвал сайн байна чадахгүй бол хариуцлага тооцож чаддаг тэр механизмын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр оруулаад өгье гэдгийг бид одоо энэ эмхлэж оруулж ирж байгаа нь бол маш зөв юм. Үнийг хэлэхэд улсын их хурл дэндүү их томилгоороо ордог болсноос зөвхөн сайд дарга нарыг юм уу прокурор юм уу ямар нэгэн томилгоотой холбоотой асуудал орж ирэхэд 4 жилийн хугацаанд 1-2 гишүүн үзэгддэг тэр үед л үзэгддэг бусд үед байдаггүй ийм имийг би анх удаа жишээ нь олж харсан л да. Ийм хариуцлагагүй байж болохгүй. Тэгэд энэ жалга тойрсон гэхээс илүү тэнч гэсэн бас ард түмэн амьдарч байгаа учраас улсын хурлын гишүүн төлөөллийн хүн энэ парламентэд төлөөл сууж байгаа юм чинь эрх ашигыг үүднээс хийх гэсэн юм хийх ёстой. Тийм хариуцлага ёс зүй байх ёстой. Тийм ч учраас бид өнөөдөр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр парламентын энэ чадварыг сайжруулах, парламентаа бэхжүүлэх, улсын хурлын гишүүд хариуцлагатай байх. Хариуцлагагүй бол эргээд тэнд нь хариуцлага тооцож чаддаг ийм заалтуудыг нэмж оруулж ирж байгаа энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн бас нэг онцлог хэлэх ёстой зүйл гэж би бас харж байгаа. Тиймээс бид бол энийг бас дэмжиж байгаа. Өнөөдөр олон нийтэд явдаг хүний хувьд бас маш их мэдээллүүдийг авч байгаа л да. Биднээс үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг сайн хийгээд өгөөсөө, батлаад өгөөсөө гэж нийгэм бол харж байгаа. Одоо ч гэсэн энэ биднэрт ирж байгаа мессеж тийм л байна. Харин бид нар хамгийн гол нь энэ заалт маань нийгэмд шударга ёсыг тогтоох тэр хүсэмжлэлийг бий болгох тал дээр л анхаарах нь чухал байгаа. Үнийг хэлэхэд хариуцлагатай байгаад хэлсэн ярьсандаа байдаг бол нэг жилийн дотор ч гэсэн Улаанбаатарын энэ сүүлийн 15-20 жил явж ирсэн утааг арилгах бололцоо байгааг эхнээс нь бид харж байна шүү дээ. Өргөдлийн байнгын хороо тэр гүйцэтгэлийн аудит хийгээд мөнгө санхүүг жишээлбэл зөвхөн энэ утаатай тэмцэхэд хөрсний бохирдолтой тэмцэхэд зарцуулах ёстой юм байна гэдгийг гаргаж ирсэн засгийн газар их хурл эрх зүйн орчныг бүрдүүлсэн. Өнөөдөр утаа бас гайгүй болж байна. Хүмүүс хүлээн зөвшөөрч байна. Энэ өөрөө юу юм гэхээр хариуцлагыг бид тооцож чаддаг, бас засч чаддаг гэдгийг бас харуулж байгаа шүү дээ. Тэгэхээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөн дээр энэ мэтлэн хариуцлага ёс зүйтэй холбоотой асуудлуудыг бид хэр их нарийн тусгаж өгсөн бэ гэдгийг нийгэм харна. Тэрнээс биш би нэг
зүгээр нэг өөрчлөлт оруулахын тулд өөрчлөлт оруулаагүй гэдгийг би бас дахиж хэлмээр байна л да. Ялангуяа энэ дээр засгийн газрын эмхлэн байгууллагатай холбоотой асуудал, парламентын засаглалыг бэхжүүлэхтэй холбоотой асуудал, за байгалийн баялагын цөөн хідэн гэр бүл, цөөн хідэн хүнд очдог биш, харин энэ бол Монголын нийгмийн ард түмний өмч шүү, төрийн өмч шүү гэдгийг бид бас энэ удаагийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр баталгаажуулж өгч байгаа маш сайн заалт энд орж байгаа. Энэ заалтыг бол нийгэм хүсэж байгаа. Яагаад гэвэл ард түмэн сайхан байгалийн баялаг ард түмний өмч гэсэн хэрнээ тэр ард түмэн энэ өмчийг эдэлж чадахгүй цөөн хідэн хүний гараар ороод алга болж байгаа жишээг бид өнгөрсөн хугацаанд маш сайн харлаа шүү дээ. Энэ алдаг засах гэж яаж их зовж байгааг бид нар ч харж байна. Энэ үүднээс л үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт орж байгаа гэдгийг би бас дахин давтаж хэлмээр байна. Тэгээд энэ тодорхой хариулт Бямцагтагч өгөхгүй юу? Энэ дээр юу юм бэ гэхээр тэр хариуцлага ёс зүй. Зүгээр нэг сайхан мөнгөөр намууд хин их мөнгө өгсөн биш, харин хин сайн хариуцлагатай ёс зүйтэй тийм хүнээ гаргаж ирэх бололцоог энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр гаргаж өгч чадж гэнэ үгүй юу гэдэгт нэг тодорхой хариулт авахыг хүсэж байна. За, байнгын дараах Бямцагтагч шүү. За. Тэгэхээр энэ удаагийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд бид нэр нийтдээ 24 зүйлийн 52 заалтыг хөндлөхөөр үндсэн хуулийнхаа оруулж ирсэн. За одоогийн байдлаар бол 19 зүйл 35 заалт хөндөгдөхөр болж одоо ингэ багассан байгаа. За энд бас олон асуудлуудыг бас орхигдуулсан одоо юу гэдэг юм зөвшөлтсөд одоо юу гэдэг юм ойлголцоод хассан ийм зүйлүүд байгаа. Зарим зүйл дээр бас тодорхой бас нэмэлт орсон асуудлууд байгаа. Тэгэхээр улсын их хурлын энэ удаагийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн бас нэг гол онцлог бол улсын их хурлын бас тодорхой одоо хязгааргүй эрх мэдлийг хязгаарлаж байгаа. Тухайлах юм бол сая та хэллээ. Улсын их хурл засгийн газрын гишүүдийг томилдог, чөлөөлдөг, огцруулдаг ийм үр эрхтэй. Энүүгээр одоо юу гэдэг нь сайд нарыг засгийн газрыг байнга одоо дарамталдаг. За аятайхан байхгүй бол миний асуудлыг шийдэхгүй бол эрх ашигт үйлчлэхгүй бол та нарыг бид нэр огцруулна шүү гэдэг одоо байнга тийм далдчихулсан байдалтай байдаг болсон бол энэ бололцоо боломжийг хааж өгч байна. Хоёрдугаарт нь улсын засгийн газар төсвийн өргөн мэдүүлэхэд төсвийг одоо юу гэдэг нь өөр өөрсдийн тойрогоо дур зоргоогоо ширээдүүд ингээ алга болчдөг байсан бол тэгээ нөгөө төсвийн доктортой байдал, төсвийн орлого зарлага, төсвийн алдаа гэдэл гэдэг юм чи бас улс орны эдийн засгийн асуудал гэдэг юм байж байгаа. Энэ ямыг орхигдуулсан бол энийг шийдэхээр бас тийм үү. Улсын их хурл өргөн мэдүүлсэн төсвийг дураараа өөрчлөхгүй байх, нэмэгдүүлэхгүй байх, заалтыг үндсэн хуулинд суулгаж өгч байгаа. За Монгол улсын бас хөгжлийн бодлого, бас урт хугацааны бодлого байх ёстой. Төр маань өөрийн гэсэн бас бодлоготой, тогтвортой тэр бодлогын тогтвортой бололцоо боломжийг энэ үндсэн хуулинд суулгаж өгч байгаа. 1992 онд одоо үндсэн хууль баталж явах үед нөгөө төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засаг, социализм, коммунизм гэдэг юмас хүмүүс татгалзсан. Тэрийн шиг буруу юм байдаггүй юм байна. Ерөөсөө зах зээлийн эдийн засаг шилжих одоо бүх юм л одоо чөлөөтэй байх ёстой гэдэг ойлголтоор ерөөсөө төлөвлөх гэдэг асуудал хаягдсан байсан. Үндсэн хуулийн одоо нэг удаагийн энэ 92 оны үндсэн хуулийн бас нэг сул тал бол энэ байсан. Үүнийг бол Монголын төр бас өөрийн гэсэн хараа хэлсний бодлоготой байх ёстой. Монгол улс бас тийм өөрийн гэсэн бодлогод хөгжүүлэх тийм хөтөлбөртэй, төлөвлөгөөтэй, хөгжлийн бодлоготой байх ёстой. Ингэж төрийн зохицуул, төрийн бас бодлого энэ явж явахгүй бол болдоггүй, хэтэрхий дураараа чөлөөтэй байж болдоггүй юм байна гэдгийг бас үндсэн хуулиндаа суулгаж өгч байгаа. За улсын их хурлын гишүүдэд бас хариуцлага тооцох асуудал. Энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт сууж өгч байгаа. Үндсэн их хурлын гишүүд одоо юу гэдэг юм? Ерөөсөө л гэмт хэрэг үйлдэхээс бус тохиолдолд хариуцлага хүлээдэггүй байсан бол одоо үндсэн хуулиараа бид нэр үндсэн хууль зөрчсөн болвол өргөсөн тангараасаа нятсан болвол улсын их хурлын гишүүнээс эргүүлэн татах энэ бололцоо боломжийг нээж өгч байгаа. Ийм одоо зохицуултуудаас орж ирж байгаа. За таны одоо сая ярьж байгаа тэр асуудал дээр энэ жагсаалтын гишүүд гэдэг. Жагсаалтын гишүүд. Намын жагсаалт гэдэг одоо 12 онд үнэхээр намын жагсаалтын ард одоо юу гэдгийг ард түмэн жоохон дургу болцсон. Дургу болцсон тэрэнд. Яг түүнтэй адилхан гэж одоо ингэ ойлгоод байх шиг гишүүд маань. Ялангуяа одоо манай шинэ гишүүдээс тийм их ойлголттой байх шиг байна. Энэ дээр бол ер нь улсын цолтой одоо юу гэдгийг улс орон даяар ард түмнээ баясгадаг бөхтөө болёо. Тухайлах юм бол одоо Бат Эрдэнэ аврах тийм үү. Ард түмнээ баясгаад одоо олон жил улсын наадамдаа төрүүлээд хүн болгоо мэддэг. Улсын хэмжээнд барилддаг. Аймгийн наадамд очиж барилддаггүй. Ийм одоо улсын хэмжээнд улс нэг тойргоо сонгогддог гишүүнтэй л болъё гэж байгаа. Тэр аймгаас сонгогддог, тэр тойргоо сонгогддог гишүүд нь бол тэр аймгийн наадамд барилддаг одоо бүхтэй адилхан аймгийн ард түмнийг баярлуулдаг, аймгийн хэрэг шинжилгээ дуурдаг, одоо ингээл тойргийнхоо яшиг хамгаалдаг. Ийм одоо бүхтэй байя. Гэдэг л тийм л одоо асуудал яригдчихэж байгаа юм тий. Ер нь бол одоо манай Ховд аймагт бол Ичээ орлоо гэж арслан байсан. 100-ны Манлай аймгийн арслан 10 удаа аймгийн наадам төрүүлсэн. Улсын наадамд иж барилдахаар 3 давдаг, 4 давдаг. Улсын цол одоо хараах авч чадаагүй. Тэгвэл одоо ийм байдлаар улсын хэмжээнд улсны тойргоос сонгогддог гишүүдэд тэдний улс орны эрх ашиг, улс орны том бодлого ярьдаг бай. За аймгийн сонгогддог одоо тэр юм тойргоос сонгогддог гишүүд бас байя.
тэр нэг жагсаалт гэж яриад байгаа тэр ноёны бүх тийм үү? Барилдахгүйгээр давдаг, барилдахгүй төрүүлдэг, үзүүрлдэг тэр ноёны бүх гэдэг жагсаалт гэдэг юм байхгүй. Тэр улсын хэмжээнд тэр нэр дэвшүүлээд намын жагсаалтаас тэднээс нь барилдаад одоо нэр дэвшээ тэгээд төрүүлдэг хүмүүсийг л одоо баяа гэдэг хүний сонгодог бай. Ийм одоо бас ялгаа байгаамаа зүгээр жирийн иргэдэд ойлгохоор хэлэх юм бол одоо ийм байдлаар л одоо улсны тойрогоос сонгодог гишүүд байх нь нэг хэсэг нь намын жагсаалтаар ихтэй тэр жагсаалтын дундаас хүний сонгодог, нам сонгодог биш, нам дугуйлдаг биш. А нөгөө нэг хэсэг нь бол аймгаасаа тойрогоосоо сонгогддог ийм одоо холимог тогтолцоо байя гэдэг саналыг бол Ардсан намын зөвлөл маань энэ холимог тогтолцоо байнга санал тавьсан. Гэхдээ бид нар холимог тогтолцоог оруулж ирэхдээ нам дугуйлдаг тийм үү? Нам дугуйлдаг, нам сонгодог ийм жагсаалт биш ээ. Хүн сонгодог, хүн дугуйлдаг ийм тогтолцоог оруулж ирж байгаа гэдгээр бас өмнөх 12 оныхоос ялгаатай гэдгийг бас дахиад хэлье. За оюун чимэг гишүүн тодруулъя. Миний давтан хэлээд байгаа нь хариуцлага ёс зүйтэй холбоотой энэ асуудал нийгмийн хүсэмжил байгаа учраас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр энийг баталгаажуулж өгж байгаа л гэдгийг би хэлээд байгаа юм. А энэ дээр энэ улсын хурлд орсон шинэ гишүүд бол хувьсгал хийсэн шүү. Шинэ гишүүд ойлгохгүй байгаадаа биш. Энэ 15-20 жил нь явж ирсэн парламент доторх энэ нэг бугдлсан имийг нийгэм шүүмжлээд ямар төвшөнд муухай хүрчээд байгаа лээ. Харин энэ парламент бол өөрчилж болдгийм байна. Улсын хурлын гишүүнд эргээд бас хариуцлага тооцдгийм байна. Одоо бас эдэж уух эсвэл компанийнхаа янз бүрийн хувийн юм хийгээд яваад идгийг хийж болохгүй юм байна гэдэг энэ сигналыг улсын хурлд орсон шинэ гишүүд өгч чадсан. Тийм ч учраас өнөөдөр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг энэ гишүүд маань дэмжиж харин ч бүр идэвхтэй оролцоод явж байгаа. Нийгэм биднийг ч бас дэмжиж байгаа. Энийг харин би маш сайн хэлчихье гэж бодож байна. Тэгээд тэр хөгжлийн бодлоготой холбоотой заалт үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд зайлшгүй орох ёстой гэсэн саналыг миний би эдийн засгийн байнгын хорон дээр манай 5 гишүүний хамт одоо Баттмөр гишүүнд сууж байна. Тэрвш Давг гишүүн, манай Ганбаатар гишүүн гээд Бямцогт гишүүн гээд бид нар бүгдээрээ Ундрмаа гишүүн ингэж оруулж ирсэн. Энэ маань туцхагдаад явж байгаа нь өөрөө ер нь нийгэм, эдийн засаг, нийгмийн хөвч, улс төрийн хариуцлагын хөвч гэсэн энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бид бас хувьсгал өөрчлөлт хийж байгаа шүү гэдгийг л бид хэлээд байгаа юм. Тэрнээс биш хэн нэгэн ноёны бүх ордогч гэдэг юм уу одоо иймэрхүү маягийн жишээ бол бас арай л зохицохгүй л дээ. Хэн хариуцлагатай нь, хэн чадaltaй нь нас үл харгалзан энэ парламентын дахимд суугаад харин зөвхөн их хурлын гишүүний ажлаа сайн хийдэг байх ёстой гэдэг үүднээс асуудалд хандаж байгаа гэж байгаа. Тиймээс бас энэ их хурлын гишүүд маань үндсэн хуулийн нэмэлтээ өөрчлөлтөө цаг алдалгүй батлана гэдэгт би итгэлтэй байна. За Лүндэ Жонсон гишүүн.